За сайн байна уу? За сайн байна уу. Одоо ч хаварч гин үү, зусч гин үү? Цоны сар уулна эхэлчихсэн байх хэвээр байна. Тэгвэл одоо зүгээр миний ойлгож байгаа. Миний ойлгож байгаа. Ягаад гэвэл чи нөгөө нэг мичид сарны тоол гэдэг нэг юм биш үү? Мичидийн тохиолдол гарах юм бол цоны сар эхэлчихсэн байх хэвээр байна. Тэ. А одоо байгаа тоолор бол чаврын хадаг сар явж байгаа. За ямар сайн айл ил хэлчихээ тий. Сайхан аварч сайхан зусч байна уу? За сайхан аварч сайхан зусч байна уу? Зусч байна. За тэгээд өнөөдөр энд уулзаж ярилцах гэж байгаадаа баяртай байна. За хоёлаа нэг зүйлээс яриага эхлэе. 1987 оноос 1991 оны хооронд Говьтай аймгийн Бугт сумын социализмын зам нэгдэлт ангараа илгээлтээр гарч ирсэн гэдгийм. За Наминчимед гэдэг хүн яг одоо тэр үед сургууль төгсөөд ангараа илгээлт гарсан Монгол даяар нэлээ одоо үзэл суртлын хувьч гэсэн бусдад залуучууд үлгэр жишээ болж байгаа үед тэрэл тээ. За эндээс ярих эхлэх үү. За ягаад илгээлтээр гарсан юм? За тэгээд тэр илгээлтээр гараад ер нь ямар амьдрал үзэж туулав? Тэрнээс амьдралтаа юуг олж авч үлдв? Энэ талаар баг ярилгүй яриагүй дурсац ярихгүйгээр олон нийт ярихгүйгээр баг 30 жил болсон ба штэ. За. А ягаад гэхдээ их олон хүч шалтгаантай. За нэгдүгээр нь 87 бид нар 60 дугаар гэдэг өсчлээ. 85 оноос эхэлсэн тэр өөрчлөлт байгуулалт шин сэтгэлгээ гэдэг юмны үр хөөрөл 87 гэхэд нэлээд ирч авчсан байсан. Тэгсэн. Нийгмиг одоо таа бол өөрөө тэр цаг үед сайн мэдчихэгээ тий. За ер нь залуучууд ялангуяа тэргүүнийг гэлдэх ялангуяа эвдлийн салбарын залуучууд нийгмийг өөрчлөх гэсэн санаачлах маш олон янзын санаачлах газар газар гарч ирсэн. А тэр үед нийгэмд нэг том одоо сөрөг гэх юм одоо шүүмжлэлтэй байдал гарч ирж байсан. Нийгэмдэр бэртгэгчэн байдлах газар улаа. За. Гэдэг яриа их болчихсон. Яа тэр нэшэл бол хамгийн зүгээр бодит байдал төр гэдэг ихтэй ихтэй зургуул төгссөн одоо залуучууд одоо дайдлгүй шүү дээ нийгэмөр болсон. А одоо нөгөө аль болох амар хэлбэр ажил руу ошуурдаг. Тэ. За тэр үуч нөгөө томлоод хэрэгцээтэй газар одоо шүүл эмч юм уу багшиг хаана хэрэгцээтэй байна? Улс төрийн бүх зардлын дааж цалин мөнгө энэ өгч зургуулчаад томлдог. Хаана хэрэгтэй томлдог байсан. А тэгэхээр тэрний эсрэг тийм уур амьсгал нэлээд хүчтэй гараад илэрсэн байсан юм. За дээр нь одоо нөгөө 90-ад оны ардчлалын үйл явцад их хүчтэй өөрөө бол сонсогчээсэн тэр нэг дарган гэдэг нэг ойлголт. Тий. Дарганхны нэг жахан илүү одоо нэг хангамж одоо жахан илүү одоо нөхцөл байдал. Одоо дарангийн дэлгүүрч тустай байсан ч гэдэг юм уу те. За энэ дахиад нэг жахан тийм нийгмийн тодорхой нэг үйл ойлголцох байдлыг болгоод бас дахиад нөгөө бэртгэгчин сэтгэл зүй гэдэг юм нэг тийм шүмглэх маягтай хандлага гарч ирсэн. А дээр нь яг тэр цаг үед хөдөө орон нутагт нэг хэд хэдэн газрууд байсан маань хөдөө орон нутагт ялангуяа малчтад төв суурин газар ямар байсныг мэдэхгүй байна. Одоо төв болоод зүүн бүс ямар байсныг мэдэхгүй байна. Манай баруун зүгт бол малчтад одоо намар 7 сар 8 сард мал суурлах болох төр мал багтгаа байждаг байсан юм баггүй. Ягаад гэвэл малчтад өгшөрчсөн нас дээр гарсан. А залуу үеийнхэн одоо ихэнхэн сургууль соёлгой төв суурин газар бараад чсэн сургууль соёлын ажил төрлөө явчихсан. А хөдөөд бол одоо малчтын насны бүтц их эвдэрсэн темирхүү байдалтай болчихсон байсан цаг. Тэгээ бид нар тухай үед залуучууд ярьжилсэн л та бид нар нэг ганц санаандгүй нэг тийм гинтгэн сэтгэлгээр гарчсан зүйл биш. Өөр зүгээр ангаас бид нар ярьжсэн зүйл. Юу ярьжсэн бэ гэхээр за тэр үед та санаж байгаа хөвсөлд паспортын хорд нээгдээд. За тий. Уран дөч нэг том одоогийн эрдэнэ шиг том үйлдвэр барих тухай асуудал яригдаад. Яригдчихсэн тэр үед. Төмөр зам тавих асуудал яригдаад. За тэгэхэд эрдэнтий чинь үндсэндээ бол залуучуудын хүчээр босчихсон ото штэ. Одоо улс орны үндсэн улам бүрээс маш олон залуучуудыг сайн дураар нь одоо урайлж дуудаад ажиллаад босчихсон залуусын хот гэдэг тийм хот байлаа. Яг тэр уур амьсгалаар тэр хөвсгөлийн уран дөч тийм хот байгуулах тухай асуудал яригдчихсэн байхгүй юу. Тэгээ бид нар ч яг тэнд хөөрөөд залуу байсан. Нэгдүгээр тэр нийгмийн өөрчлөлт шинжилдэг үлээж авсан одоо залуу насны тэр халуун амгалан зүрх сэтгэл байна. Ярса хаана эх орны одоо хаана одоо хүн хүч залуу хүний хүч хэрэгтэй байна. Тэнд одоо бид нар байчаа. Гэс нэг тийм өргөлөө юмар босоод ирсэн хүмүүс шүү дээ. Тэгээд тэр уран дөшт очиж ажиллая гэсэн санаачлах гаргаад цагтлвчт. Тухайн үеийн эвлийн төрөнд одоо таш чамц гэж эвлийн төрөний 2-р 8-р байлуу да. Тэр хүн цагтлвчсэн. Даваад оржиж бас нэг хүн байсан. Бас үйл сурдлынх нь асуудал ариутсан байв үдэ. Тэр өөр хүн цагтл бичсэн удаагүй цагтлын хариу ирдэ. Ирсэн гэсэн юу гэх вэ гэхээр тэр уран дөш хөвсгөлийн тэр том шинэ отгон байгуулах
Монголын одоо дөрөвдөг том хот байгуулах асуудал байгаль хамгаалах чиглэлээс болоод асуудалас болоод одоо болоо. Тэгэхээр та бүхний энэ одоо хүслэлэр мэдс залуучуудын энэ төрлийн хүслэлэр мэдлэл болох сайхан санаачлаг байна. Та бүхэн үнийг өөр зүйлд ялангуяа одоо энэ мал аж ахуй дээр асуудал их байгаа. Тэр бүхэнд анхаарал яасан бэ гэсэн зөвлөө өгсөн байхгүй. Тэр цагт л одоо над байгаа тэр дарчмц даргын цагт. Дарчмц одоо академич дарчмц шүүтэй тэр үед дэлгэл бороо 2 дугаар хэмжээ дараа байсан. А баста санжаа бол нөгөө сэтгүүлч Балдуржийн а хөсөл талаа цаазын давсан та. Тийм тэр үед том нийтл гараад үнэн сонь дээр гараад тэгээд тэрийг тэр хот байгуулах асуудал өргөдөө бол зогсоосон байхгүй тийм. А тэр нь ч зөв бах ер нь одоо ч гэсэн би бол тэгж бодож байгаа тэр их зөв байсан гэж. А үнэхээр одоо тэр Монголын одоо гол зүрх шиг болсон тэр сайхан байгалыг тэр эдийн засгийн ашигаар устгаж болохгүй зүйл байна. А тэгэнгүүт бид нэр ярилцахгүй за ерөөсөө ингэдэг яах вэ? Тэгээд ингэдэг за ер нь хөдөө би ч нэг одоо яг хөдөө бол малчны хөхт бол биш албаагчын хөхөд а хөдөө сум дээр өссөн а гэхдээ дунд нь аймгийн төвд нэг 2 жил хотод нэг 2 жил болоод үдчихсэн а яг төрсөн бол хөдөө төрсөн хөдөө бол нэг 4 нас хүртлэх хөдөө малчны хотод өссөн а тэгээд ер нь нэг тэр нэг мэдээ дөнгөж орж явахдаа тэр малчны отхны тэр нэг динж дээр гэр барьж тоглоддог байсан за тэр нэг үнэр танар гээл ингээл нэг Эрэнг өвөрөө мөс өөр юм. Өөр ертөнцил харагддаг байсан та. Тэгээл ерөөсөө бүгдээр харилцаж байгаа. За ер нь мал хаж хөрөө өгдөг явчихсан. За тэгээд илгээлтээр гарваа. Тэгээд ярихтаа тийш бид нар сонголт хийн штт. Одоо Говьтай аймагт 18 сумтай. Хайшаа явах гэдэг асуудал. Тэгээд ингээд үзсэн чинь хамгийн хүнд нөхцөлтэй газар сонгосон байхгүй бид нар. Хамгийн хүнд нөхцөлтэй гэсэн чинь Говьтай аймаг бугд сум тогсон байр байгаа. Юу их тэр асар уудам газар нутгтай. Маш их одоо нүүдэл хийдэг. А цаг агарын хүн нөхцөлд байдаг гэдэг. Тэгээд дээр нь тэр хоёрыг ингээд харах нь Тонклийн Алтан Суян баргаад Бугтын Перм баргаад хоёр. А гэтэл Бугтын илүү онцлогтой болоод эхэлж байгаа. Нэгдүгээр нь тэр Перм гэдэг нь нутгийн шилмэл онгийн хань өрчлөлдөг. Хоёрдугаар тэрний дарга нь нөгөө Домог улсын алдарт хөдөлмөрийн баатар Ядамхүү. Тэгээ яа дарууруу шууд ярьдаг байхгүй юу? Шууд утсаар дэрөө чинь холбоонд орж утсаар ирж байгаа л ярьдаг байл шүү дээ. Ороо ярьсаа. Скүрэд та нар хөрөд зүгээр олон юм л хөрөд. Тэгэл такод утсаа. Тэгээд очив. Ангара. Ангара ч ихэнх нэг 17 хөгтдсэн тийм. Тэгээд нэг 4 жил гаруй мал малсан. За өөр тэр чинь одоо нэгдүгээр тийм залуу насны халуун өргөлөн сэтгэлээр явсан хүмүүс байна. А хоёр дахь миний үед тэр үжилжсэн би өөрөө бүтэлч тэр хөд одоо бүр хөөхт байх л ямар нэг мэрэгжлийн тухай толгойд орох бол хөрөн бүтээлчийн тухай зохиолчийн тухай толгойд байсан. Одоо өөрөөр одоо өгт юм бодгоч байгаа уу. Тэгээд амьдрал үүсэх хэстэн байна. Тэр үчи нөгөө Горкин миний амьдралыг сургуул гэд ном бидэг шүү дээ. Аа тэгээд шөө одоо энэ Тодор Драйзерийн хэдэн зохиол энтер гэд ингээ тухайн үеийн одоо Монголд орчуулагдсан байсан зохиолуудыг бол тодорхой хэмжээгээр уншчихсан. Тэгэхээр амьдрал тулах хэвээр байна, үзэх хэвээр байна. Давхар. Нэгдүгээрт нь одоо тэр одоо нийгмийн сэтгэл зүйд тэр нийгмийн сэтгэл зүйн өөрчлөх гэдэг байгаа шүү дээ. Тийм. Залуусд нөлөөлөх гэдэг байгаа шүү дээ. Тийм. Одоо бүр бид нарыг ярьж байгаа тэр үед хоорондоо загтал бичижээс юм дотор хүртэл тийм үг үйдэж шүү дээ. Ухамсарын хувьсгал хийх тухай. Одоо 10 гэдтэй 18 17 наадтай залуусууд ухамсарын хувьсгал хийх тухай асуудал ярьжсэн. Их тэр нэлээд дэврүүл юусан гэх юм байна. Тэгэлгүй яах. Тэгээд тэрийг тухайн үеийн тэр нам засгаас намаас бол маш онцгой одоо дэмжсэн дэмжлэгс шарга байхгүй нөөц суртлын юу болгож хөөргөж дэврэгсэн одоо тийм байгаа ашигласан гэсэн үг одоо тэгээд залуучууд тэрийг одоо тухайн үед их сурталсан одоо баримтд коноо хийсэн байн байн одоо телевизараад их очиж сурталчилсан за дээр нь сонин гэвлэр гарсан одоо намжимтайхан гад нарын үнсэн дээр гарсан алтай хөгжил залуучтай өнөн новостын монголын монголоо төдий дээр гарч ийлээ тийм. Одоо бол том од болж ичээ. Бивэл мэдээлэл тийм. Одоо энэ алтай штэ одоо хурлын гишүүн байсан. Алтай баяр гүйсэд байсан баяр даргад нар чинь залуу шинэ үе залууч төлөвийн үнсэн дүүс нэг студид ажиллаулжсэн штэ. Тийм. Тэд нар одоо тэд хардаж нь одоо телевиз. Тэд нар өөр очиж сурвалжлагын төвлөг авчихсан. Тэрийн сорхолт оператор уртнаас сунгаа кино зохиоч гомбоо антер өчөж баримт дуна хийжээ. Тэгэл нэг 3 жил гаруй мал молж ятл.
нэгэм өөрчлөгдсөн. А 91 Герман орс морс гэх тээ. За тэгээр нь одоо дотоодын сургуульд болжтой зөвлөлтөөр орохоор байсан. Одоо 10 жил онцорчсан хүн шүү дээ. А 4-5 жилийн дараа хөдөөнөөс урд хормой төлөгхөө хормойтой дайланбан дээлтэй өс ургаад малын шар утгаас шигчсэн орж ирэхэд надтай хамт аруу төссөн залуучуудтай олонхон нэгтэй сургуулаа төгсөөд ороод ирсэн. Царай зүс зэн сайхан Тэнд сурсан бол бас маш их байна. Тэр 5 жил дотор. А нэгдүгээрт нь амьдралын хатуу хөтөө юмэг бол өнөөр туулсан. Амьдралын одоо яг үзсэн гол зүйлүүд тийм. За одоо амьдралын хатуу хөтөө үзсэн. Тэр манай бууц сум чинь бид нар эхний жилээ сонирхоод нүүсн нүүдлээ тоолж үзсэн. Нэг жил дунджаар 42 тэр чинь бид нар 5-6 суур байлаа шүү дээ. Нэгдээ нэг 5-6 4000-аас дээдлэн 5000 гарсан мал харуулж ирлээ. 40-42-оос 45 удаа нүүдлэхсэн байт нэг жилд. Одоо тэгэхээр энэ ялангуяа хангаан бүсийнхэн зүүн бүсийнхэн бол ойлгохгүй л дээ. Сард бараг 4-5 удаа нүүдчихсэн. Зарим газар 7 удаа нүүхгүй бол болохгүй болчихо. Ягаад гэвэл тэр бид нарыг очдаг жил бүс нутгийн шанартаа зуд болсон юм. А тэгээд тэр зуднаас нь цухтагаал ингээл засны үзүүрээр ингээл дамжил нүгэл явдаг байхгүй юу. А тэгээд дээр нь тэр Алтай өвөр говь гэдэг чинь нэг юм газраар нэг удаа мал яваад ахаад итэмгүй болчихдог газар шүү дээ. Тэгэл ингээл нэг 7 хоногт л ерөөсөө л юмгүй болчихтой тийм газар бол. Тэгэл нүүд нүгөөс шахаа. Тэгвэл өвлийн тэр тачигсан хүүтэнд өглөө үүрээр өөрийн жавраар тэмээний тэн татах бол амаргүй. Хөлдөө одоо татлаг татаад нүцгэн гараараа татаад татхад улаацсан дөмөр барьж байгаа юм шиг одоо хайрдаг байлаа шүү дээ. Тэгэд тэ залуу байсан өсгий готл ховор мөсчилээ бакалта үлждэг байлаа. Давхар мөд ховор мөсчилээ. Давхар үүсгэх юм. Ямар ч байсан үлчэр болжээ. Тэгээ дээр нь одоо хатуужилтай болж байгаа юм л да. Одоо тэгэл янз бүрийн бие юм болоод тэр санааны юм давхад бол тэр хатуужил бол хэрэг болж байгаа л гэж бодож байгаа. Дээр нь Монгол үндэстний язгуур суур оршихуй гэж юу юм бэ гэдгийг бэрэт тулсан маань хамгийн чухал бол. Тэр хамгийн гол юм байна. Тэгээ тэр дотор одоо тухайн үедээ олж хараагүй олон юм би одоо эргэж олж харж байгаа. Тэр үедээ бол зүгээр одоо сомын номын сангаас богц цоцор ном авчлаа найзууд уншдаг байсан л да. А тэгтээ голдуу одоо тэр үеийн байсан номнуудын хүрээнд уншиж гэнэ гэсэн үг шүү дээ. За эргээд харахад тэнд олсон тэр хоньны бэлчээр дээр олсон хоёр талын босрол. Нэг нь амьдралын босрол. Одоо би сэтгэлийн хатуужил дээр нь тэр ахгүй орчноо танин мэдэх тэр босрол. А дээр нь одоо миний уншсан харсан үдсэн суралцсан юм нь одоо номын хэмжээний одоо юу гэдэг тэрийг одоо би 1000 ном уншсан байна гэх юм бол тэрний өнөлхөй олонх нь тэр цаг үед уншсан ном бол байгаа. Тэр үед би болж ирсэн тийм. Тэр суурэ тавьсан байна гэх юм. Төлөвшчихсэн юм. Тэгэхээр энэ дээрх олон талын өөр ачаа бол байгаа. За тэгээд сэтгүүлч мэрэгчлэх сонгочээ. Одоо 4 жилийн дараа 1990 хэдэн онд орсон байв сургууль? 93 онд орсон. Тэр орчин ч зөндөө мэдчихэж байгаа шүү дээ. Одоо 8 хүртэл хийж үзлээ тэр чинь одоо нэг өөдөө мал малж байгаа дэрсэн ямарч мэдрэлгүй байгаа шүү дээ. Хотод ороод ирсэн. Өөдөө нэг л тарчж байгаа. Нэг л тараад нөгөө баг хөвчлийн 3 тасалбараар бид нар чинь 9 төлөг авсан байхгүй юу? Аа. 9 төлөгөө авд авч чөгчөө тэгээд хот орж ирсэн. Хот орж ирж байгаа байхгүй амьдрал хайч. Одоо яа гэдэг. Тэгээд хот орж ирэхээс өмнө хөдөө аймгийн өдрөнд хэсэг амьдэрсэн л дээ. Жил орчим тэгээд тухайг ямарч ажил болдохгүй хөдөө малчнараа үлдээх тэр тэр чинь би чинь уран бүтээлч шүү дээ. Тэр чинь миний тухайн үед бол би уран бүтээлийн одоо юм үзтуул 1-р 2-р тав 4-р үйлдэл 2 зорилго байсан. А ерөөсөө насаараа малчин болчихсон зорилготой явгаа шүү дээ.
Тэгээд уран бүтээлч болоо сурвалж сурах гэсэн бодол байсан. Тэгээд нэг англи энэ гадаад хэлний дээд сургуулийн англи спан гэдэг ангид нэг хөөсч. Тэрнээс тэр орно чи хоёр чудаа сэтгүүл зүйн мөөсөс сэтгүүл чтэй өөрсөлдөд. Хоёуланд дэр нь ундаг байхгүй юу? Тэнцдэггүй. Яадгүй хөөтэр нөгөө хөдөө зоргоороо байгаа сурчсан хүн. Одоо ч над тийм байдалтай. Одоо хурал цуглаан сууж барах дээр ерөөсөө ингээл нойр хөрөө сууж болтгоо ингээл. Тэгээд тэр хоёр удаа тэнцээд унс. Уул нь бол өөрөө гастай нэр орол бүгдийн нарчаал ингээл нэгэ тасархай гарна гэж бодвол таквад ордог. Яг ингээл бичгтэрэл юм огт хоос. Огт өөр юм болоод байдаг. Нөгөө шалгалтын асуулт анхаарал төвлөрдгөө. Анхаарал төвлөрөхгүй гэсэн үг нөгөө шалгалтын асуултууд миний хариулт хоёр шал өөр зөрөөдөлд байхгүй. Аа зөв. Тэгээд ерөөсө болохоо байгаад хоёр удаа шалгалтаа тэнцгээ байгаад нэг гадаад хэлний дээд сургуульд англи спан хэлний ангид ороод нэг 2-3 сар гараатаа сурдаг байхгүй. Тэгсэн нөгөө 5 жил хөдөө, бараг 6 жил хөдөө байсан гүн чинь хүмүүстэй хөдөөгийн малчин хүн бол ярих нь баг штэ. Яриа бол харцгаа. Өглөө хонь гардагаал гарна, ороо орж ирнэ. Ер нь өдөрт нэг 10 гүгэлбэр солид юм уу, тиймэрхүү юм байгаа штэ. Тэгээ яриа баг болоод ирэх тэр нөгөө өөрөө илэрхийлэх чадвар одоо яа гэдэг янз бүрийн юм оцрогдоо тэгэлж байгаа. Гэтэл нөгөө гадаад хэлний дээд сургуульч ороод ингээд яг дээр нь өөрөө бий болох хэл муутай. Дэмөр тэгэлтэй. Гэтэл нөгөө англи хэлэр чинь нөгөө тэг чинь хэлэх гэж өвлө үздэг байхгүй юу. Тэгээд хэлийн ингээд эцэтэл ингээд нөгөө тавтан тухай юм магнитофон дээр нөгөө гэдгийг сонсоол байхгүй сонсоол байхгүй гэсэн. Ядаа шүү дээ. Тэгээд нөгөө надад хамт би чинь нөгөө 24-тэй нэдэд хасагчсан байна уу. Сургуульд орчих. Дандаа 18 настай хөлтөд ороод ирсэн. Намайг гараал юм гэрэх тэр хөлтөч нь тэр муурч унд болчихсон байхгүй юу. Тэгээд сургуулийн төлбөр мөлбөр төлөх асуудал гараад нэг хойшоо нэг Орос руу ирэх үүрэг 100 нэг гэдэг таргуу төвшөө таргуу найрын сезон байсан. Нэг гэдэг таргуу найр саваад гараад тэгээд тэнд ангарын нэг хүнд гаруудад нэг өдөр сайхан сэксрүүлээд наас чаашаа одоо ор зардал мөнгө таан цаана гэж явсаар байгаа сар гаруй болчиход өрөөд ирсэн. Тэр нь чамайг сурах сонирхолгүй байна гэсэн байдал сургуулаас өгдөө. Зайд бүрч мотайсаа. Тэгээд үзэж бол хүмүүсийг л үзээ. Тэгээд сургууль байхгүй. Тэгээд хөдөө очиод нэг жил гараатай явцсан. Тэр орондоо яаж амтрах хөхтөр манаа уул нь дарах мөжөө гэдэг юм байсан. Тэгээд тэр үед дарах гэгээд одоо монетын аймаг бөөгж мөнгөн аймаг бөөгж бугууцтай мөнгө хайгаан тэр шидэм хийгээд. Тэгээд аваа гайгуу нэг гэдгээр төөрхтэй болж яваад нэг жаах юм гээсээ тэр аймагт өдөрш бөр 2 сар гаруй зөвөр нүдчихдэг нөгөө залууч байсан улаараа зөвөр өглөөшнөг нүдчихдэг. Тэгээд нэг аваа юм хийж яваад нэг гэдгээр төөрхтэй бол босож оторч ирж. Тэгээд хотод орж ирээд ахаад нэг уран зохиолын сургуульд санамсргүй байдлаар орсон. Тэгээд уг нь би Монгол мэддэгийн дээд сургууль одоо энэ тусандын бид ташнугаатай цагтлаар харилцаад манай гүн чи хүрээд ирсэн байсан. Аа тэгээд ташнугаан сургууль руу явж байгаа 50 дугаар төгрөг дээр гарч явах нэг хүн мөрлөө цохоод авт. Эргээ харсан чинь нөгөө бодонтой явуурал ороо өчтдөг яруу наргч хойсронгийн давдарч өгш. Тэгээ давдарч өгш. За. Ван кучаа гөрч өгш. Битээ өргөр нөгөө 88 оны танилуд байхгүй юу. Намайг 88 оны хавар нэг хонд яваад нэг шинжээтэн гэдэг чи одоо юу шээ бөөмтнө гэдэг чинь мэдэн шүү дээ. Бөөмтөд нүд анчсан төлгөө мөрөн дээрээ тавьчихсан тэр чинь хээр хайж болдоггүй тэр үуч чинь. Заавал очиж арсын авдаг, мал имжт үзүүлдэг гэсэн үг шүү дээ. Тэгээд явжсэн чинь 69 ирээд нэг тийм драпан болтойтой хүн бууж ирээд дипломат зүг гөрсөн. Ой чи яаж юм бэ? Тэгээд энэ төлөг нь асуурчаад үрч явна гэдэг. Тэгээд хоёулаа хээр хоёулаа юм яриа сүлэг уншаад тэгээд тэр цайсрын докторч байсан. Тэгээд над маань хүн намрын тухай сүлэг уншаад нэг хаврын хавсрахтай хүүтэн өдөр ороо намрын тухай шүлэг уншаад би хаврын тухай шүлэг уншаад тэгж өвлө танилцчихсэн. За тэгээд давгдурч байна. Давгдурч чи яаж чи гэсэн. Би нур сургуульд орох гэсэн чи. Тэр Монгол мөднөөс сургууль чинь чиний сонирхч чи уран зохиолын сургууль шин. Наашаа ороод тэр өргөсөн тэр нацаг дөржийн номын сангийн ард дорн дэх нутгах зохиолын сургууль гэж шинээр нэгдсэн. Тэнд авчих сууд хоёр дахь готруулаад нэг ангиас уулгачих чи чинь анаас ур. Цэвсралгаанаар орч ирэх бүртгүүлнэ. Тэгэд замсруу байдлаар тийш явах туу цохолын сургуульд орчихсон. За тэгэд Америк хэзээ яаж явсан юм? Тэгэд 2000-аад сонгуулийн дараа чинь Монцомыг амтлагт дэд захирал газрын дараа гарчихсан. Тэгэд нэг 2 жил гараад ажилласан. Ахаад нөгөө төр дангуудаа ажиллаж байгаа. Нөгөө улс төр эхлээд малчин байж байгаа.
дараа нь улс төр дараа нь одоо дархан мархан мужаа шужаа янз бүр байж дараа нь улс төрлөө ороод улс төрийн тогоон дотор нэг дөрвөн жил хараатай чанагдаад тэгээд дараа нь төрд ороод мутсан байх чинь төрийн агентлаг эргэ сайдын шууд эрх мэдэлд байдаг дөрвөн агентлаг нэг Монголын дуу хоолойг одоо болдог дэлхийд их Монголын дуу хоолой болдог дэлхийн 30 гаруй агентлагтай шууд харьцаатай зарим одоо яамдаас том орнтоотой одоо 100 тэр үед мунсан мэт том байсан 117 одоо ч тийм 117 одоо хүнтэй 8 хилтс газар нэгжтэй тийм том газар байлаа. Тэгээ хуучин бол дээр үед социализмын үед мунсан бол Монголын сэхэтний одоо том хайрын байлаа шүү дээ. А тэгээ тэрний үлдэгдэл одоо залгамж нарай тасарч байгаа хэдэн сайхан хүмүүс байсан. Тэгээ тэд нартай хамт ажиллана гэдэг тэр мунсан мэт байжсан гэдэн жилийн хугацаа бол над маш их юм өгсөн. Үнэхээр одоо тэр хөвчний сэхэтнүүд гэж ямар хүмүүс байсан, ямар чарчимтай хүмүүс байсан, яаж ажиллаж чаддаг байсан. Үндсэндээ бол нухлагдаад болчихсон хүмүүс байсан шүү дэрч. Ажлыг хийсэн шиг хийж чаддаг, ихтгэл өмнөшлтэй, өөрийн гэсэн чарчимтай тэр хүмүүс төр хэсэг хугацаанд ажилласан. А тэгээд 2003 онд манай тэр үеийн манай захирал Баасурнгаа Польш элчин сайдаар томилогдсон. Тэгээд томилогдлоо гэдээ ингээд мань хүн юугаа томилтой аваад өрөөд хэрэг ирээд одоо чи үлдэж яана мацаа мэт хэрэгтэн би бас юм орно гэсэн байхгүй чи яаж явах гэж ба та намайг Америкт Вашингтонд сурвалжчаар тавьчих би энд ажилламар байна би яг үндсэндээ ирээний гарсан эрхүү ангарс гарны явсан чи дэлхийдээ талцчих үзээгүй дэлхийдээ талцах хэрэгтэй байна юм үзье үгүй чи тэгээд мацаа мэт цалин мөнгө ч өгч чадахгүй шүү дээ Америкт шам доорыхад 1000 доллар өгөх хэрэгтэй мацаа мэт юм чадвар байхгүй 100 доллар ч өгч чадахгүй шүү дээ үндэ хэлэхгүй. Уу би өөрөө өөрөө харгалчих. Өөрөө арга олчих. Өөрөө олчих. Нэг талаар бол хөвлөрч л байгаа юм л та тийм ч тийм. Гэхдээ одоо бодит байдал тийм бид нар амьдрал тийм миний 90-аад оноос хойш 2000 энэ хүртэл бид нар ч тэмтгэл амьдралаар амьдарч ирлээ шүү дээ. Өөрөө яаж харгалчих нүг. А би зүгээр таны нүрийг халахгүй. Одоо өлчрөө одоо хөвлөрчөд наацсан юм болоод юм гэхгүй. Ямар ч зөөр харгалчих. Та намайг тавлаад өгч. Тэгээд захирал аа нэг хамгийн сүүлчийн тушаал нэг мод цамигийн ажиллаа өгөн шүү дээ. Өгөхөө өмнө хамгийн сүүлчийн тушаалаа намайг Америкт мод цамигийн атлаа сурвалжч нартай томилчих. Тэгээ томилоод намар нь хавар нь яг НАТОгийн зэрэг Ирак руу тавталж байгаа 3 сарын 23-нд Вашингтон дээр даалсан хэсэг бодол төр очлоо. Би 2005 онд Америкт очиод байж байгаа үед ерөөсөө тэр үед Америкт байгаа хамгийн том хэвлэл мэдээлэл нь Даяр Монгол байсан. За тэгээд дараа нь би их олон хүнтэй уулзаад ярьсан чинь юу гэж ирдэг вэ гэсэн. За Наминчимед бол үнэхээр уухгүй байсан. Одоо баг гэртээ тэр сонигчийг хэвлэдэг байлаа тий. Тэр нь тэр үед интернет хөгжөөгүй байж байгаа тэр цаг үед маш олон монголчуудыг ажиллаар хангадаг, маш олон монголчуудыг хооронд нь холбож өгсөн. Энэ бол их том гавья байсан гэж дурсдаг юм билээ. За Америкт очиод амьдрал ямар байв? За ажиллаа яаж хөлөө олов? Америкийн нийгэм одоо гадагшаа гарсан тохиолдолч шүү дээ. Тэгээ том гүрэнд очисон. Монголд өөртөө бий болгосон зүйл төр чинь нэмж юу үгүй. Тэгээ очиод нэг соёлын шок гэдэг юмд орно шүү дээ. Хэлний бэрхшээл байна. Ах амьдралын одоо төрч нь эхлээ би яг гэр бүлийн очих ганцаар очих гэж байна шүү дээ. Гэр бүлийн нэлэх дөрөв дав нэлэх гэж байгаа хөөхтэй яаж очиж амьдрах вэ гэж. Тэгээ нэг жил гаруй таарсан бүхнийг хийсэн л дэрсэн. А гэхдээ үлчэрч болохгүй жахан нууцарл хийгээд байгаа шүү дээ. Яхаарахгүй л одоо өөр амьдрал тийм ч нь одоо яадаг шарах байхгүй. Тэгэхээр уг нь бол төрийн албаны том үлчэрч жоохон ажил хийх болцоогүй шүү дээ. А гэхдээ тэрнээс гар харгазам байгаад байна байхгүй. Гар харгазам юу вэ гэхээр хоёр зүйл байна. Бид нар чинь гарах харгацсан байгаад тухайн үед манай элчин сайдын ажиллаж исэн Арвдынгийн болдгоо элчин сайд тий Арвдынгийн болдгоо хэлсэн. Асууж гисэн зайлвал сэсэр гоо. Тий одоо энэ алтан цэцэг гэхэд одоо энэ Сүв баталтын эгч энэ гээд чи элчин сайд ямд байсан шүү дээ. Аа. За тэд нартайгаа яриад ер нь яавал одоо би ин калбиасны болох уу гэж мэдээж албаасны болно гэдэг чинь автоматар хамгийн багтаа тухайн үеийн конгрессын тавьж байгаа шаардлагаар 2800 долларыг цалиах хэрэгтэй бай. Аа. Монголоос тэгжиж миний эрхийг баталгааж үлчэх хэрэгтэй байсан байхгүй. Тэгээд тэр талаар хөөцөлдөд ямарч боломжгүй ойлгомжтой. Уулсаа би Монголоос цалиа авах сорголж байгаагүй тэр чинь би тэр нь утгахгүй төсөв байгаа байхгүй юу?
одоо ч тэр Монцсон байд. Уг нь бол Монцсон байг антлаг дэлхийн улс төр одоо соёлын эдийн засгийн төв болж байгаа Америк, ялангуяа Вашингтон, Нью-Йоркт нэг төлөөлөгчтэй байвал бол ногт болохгүй ч юм байхгүй. Гэхдээ тэрний зардлыг дарахт нэг хэцүү. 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 Тэгэхээр тэрийг бол болчих юм ерөөсө. Тэгэхээр яг хөөх тэр ерөөсө сонин гаргаж. А тэгээ энийг өөрө өртөлөд одоо визээ өөр маягаар сонгочих гэсэн л тийм бодол орсон. Нэгдүгürt, хоёрдугарт нь бод очоод бод байдлыг харахад ерөөсө таасаа мэдчихэж байгаа. Интернетийн хэрэглээ маш ховор өсөн шүү дээ. Тэгээ дээр интернет хэрэглээ байхгүй цаг үед тэнд шинэ очисон монголчуудад мэдээлэл хомсдлоос болоод мэдээллийн дутагдлаас болоод маш их хэрэгшил гарч ирсэн. Утсаанаас авд ятгад. Утс яаж авд? А байр уу руми танаас болох. Ажил яаж болд? За тэгээд нөгөө гэмт хэрэгт холбогдохгүй яаж явах хэвтэй? Тэр тухайн үеийн нийгэмд яаж засан зохицох хэвтэй? Ядахта толгоо өвдөд одоо стресс дараад толгоо өвдөн шүү дээ. Толгоо өвдөхөд тэр СВС-с ямар юм авч уух юм? Бүгд манайд айтлах парастамол анилгийн гэж байхгүй шүү дээ. Бүх юм нөр. Гээд тэгээд газрын зүгчгээс авахгүй бол ерөөсөн бүх юм цоошин ертөнцөд байж учраас өөрөө очиод нэг жил орчим тэр дундуур туучсан учраас энэ мэдээлэлээс болж маш олон хүнд одоо бэрхшээл байгаа юм байна. Тэр мэдээллийн орон зай өгөх шаардлагатай байна гэсэн маш тодорхой харагдсан л да. Тэгээд тухайн үе Вашингтоны монголчуудын холбооныхонтой ярилцсан, санаа бодлоо солилцсон одоо тухайн одоо холбооны тэргүүн ганзэрэг байсан шүү дээ. Нөгөө хууч ганзэрэг тий. Хууч ганзэрэг танад уу ганзэрэг, бор ганзэрэг, тэгээд бас нөгөө шар ганзэрэг, гурав ганзэрэг байсан шүү дээ. Тий. Тэгээд одоо энэ цогоо шиг ингэж үлдээдэг тэгээд замлан байсан зал нөгөө нас орчдөг батмөнг огсны хүү байсан. Тий. Тэгээ нилэн гитэн залуучууд байсан. Тэгээ бүгдээр ярилцаад ерөөсөө сонин гарах юм. За энэ сонин чи яаж явуусан? Гэвь би ч ухаан тасал тайл гэсэн л дээ. Тэгээ тэр сонин гаргаад эхэлсэн. 4 оны 11 сарын 17-нд төлөө дээ. 10 сар 17-нд төлөө. 11 сар 17-нд Иракт нуугдсан байсан Саддам Хусейнийг нүхнээс гаргаж ирээд олзолж явах яг тэр өдөр бид эхнийхээ дугаар гаргаж ирлээ. Тэгээр Монголын эхний дугаар. Тэгээр Монголын эхний дугаар. Тэгэл эхний 3 дугаар гараад ерөөс тэр хүмүүсийн цагтл мэдээлэлс болгодчихсон л да. Өөр ажил хийх болцоо болоод гэсэн байхгүй. Тэргээ даа. Тэргээс тэр гадагнал. Тэгэл хэвлэх тэр чинь нөгөө хэвлэлд авчих хэвлүүлэх тэр зардлах гарт. Зардлах гарах учраас айл болох хям төсөр хийх ёстой. А гол нь мэдээлэл. Төвс тэр нэг өнгө загвар дизайн бид нар бол тэр нь чухал биш. Мэдээлэл чухал. Мэдээ өгч байгаа мэдээлэл нь чухал учраас тэрийг их анхаарат. Тэгэд гэр дээр ердөө офис принтер дээр хэвлээд 32 нүртэй A5-ын форматтай сонин гэхээс илүү сэтгүүл боршоор маягтай тараасан. За тэнд ерөөсөл монголчууд хэрэгцээтэй баг хэрэгцээтэй гэж боддог баг бүх мэдээллийг өгсөн. Хамгийн нэгдүгээр нь эрхцүү мэдээлэл, хууль эрхцүү мэдээлэл. Загаачлалтай холбоотой одоо янз бүрийн гэмт хэрэгтэй холбогдох юм бол яах вэ гэдэг мэдээлэлүүд байна. Одоо ядахтаа жолооны өмнөлхийг хаанаас авах вэ гэдэг мэдээлэл нь яаж авдээ, аль мөчд хаана ямар ямар байдığım, аль мөчд татварууд нь өөр ямар байдığım гэдэг ингээд өөрөө өргөтгөө хүмүүс чинь маш их мэдээлэл судалгаа хийдэг шүү дээ. Маш их юм хийдэг хэвээр. Тэгээд эрүүл мэндийн асуудал байна. А дээр нь Америкт байгаа нийгмээ танилцуулах хэвээр, соёлыг танилцуулах хэвээр, эргээд дэлхийд дахин төдийгөө Монголоо танилцуулчих мэдээлэл өгч явах хэвээр. Интернетгүй орчин гэж ойлгох хэрэгтэй шүү дээ. Тийм. Тэлэрөөс чинь Америкч нэг 50 мужи. 50 мужийн 46-аас нь цагтлэрдэг байсан шүү. 46 мужид тарсан 146 хотод. Зарим нь одоо жижигхэн одоо каунти жигсэлтэй тарсан. Нийтдээ нэг 3000 орчим хүнтэй контакт тогтоосон гэсэн үг. Тухайд Америкт нэг 200,000 монголчууд байсан болов уу? Тэгсэн байх. Ерөнхийдөө дунджаар нь 25,000 орчим байсан гэж хэлсэн. Тэгээ тэрний нэг 3,000 орчимд нь ямарчсан курчээс их баг ямар нэг зарим нь төр захалаа, зарим нь тууштай захалаа ингээл явсан. За үрдэн бол гарсан. За үрдэн ямар үрдэн гарсан бэ гэхээр зүгээр маш олон зүйл дээр хэлж болно. Одоо би амьдралдаа нэг хоёр зүйл дээр бахархаж явд юм л да. Хийсэн ажиллаа. А тэр царай зүс бол ахын баггүй шүү дээ сонь тий. Хөгий одоо хүн ажих юм бол энэний сонин гэж юу байсан юм бэ? Ижилчих юм бичгийн заасан хэвлээд үдчихсэн юм байгаа шүү дээ тэр чинь. Тэгээд 7 хоног болго ингээд далбайт л бариад шууд нь давчих. Шууд нь давчих гэхдээ нөгөө шууд нь их сэжилдэг байхгүй. Энэ хүн яагаад 7 хоног болго юм асуу. Ийм их юм авчирсан ингээд явуулаад байт. Макнагаал шидэдэг байхгүй.
шижиглэн шүү дээ. Тэр нь 7 нь бол нөгөө пост офисыг солиод байж шүү дээ. А энд нөхчихсэн нь байлгүй солиод өөр газар бол гэдэг. Тэгээд загтал бол маш ихтэй. Тэгээд тэр загтлууд төр шилбэл одоо таны танаас өннөөс дамжуулж би ажилтаа боллоо. Тэгээд одоо би 3 сар ажил байсан хүн. Тэгээд их баярлалаа. Агаад $50 ажлынхаа цалингаа тээжсэн. Гэт $50 хөчөөсөн хүмүүс ч бай. За тэр нэг өвчин зовлонгоос салсан одоо өөр бивинээ олсон танаас тэлдээр одоо ганц зарчсан юм одоо нөхөгдсөн гэт их олон хүнд тос тэмэр нэмэр болсон болов гэж бодож байгаа. Тэгээ одоо надад төрөөс өгдөг алтан гад центргээд шагналууд бий л дээ. Одоо ялангуяа сэтгүүлчдийн салбарын нэгэн шагнал байгаа. Зохиолчдийн хорооноос ганц нэг шагнал байгаа. За одоо янз бүрийн салбарын одоо хөдөө аж ахуйн тэр өнгөртөл байдсан шүү дээ. А тэгээ тэр шагналуудыг бол би зөвхөн хүндэхгүй байгаа юм биш. Ер нь бол нэг одоо тийм одоо юу гэдэг юм. Цинтэй гэж үздэггүй л байхгүй ер нь. Бас нэг тийм одоо яг уу сайн учраас үнтгэл байх л үнтгэхс тол байх л да. А гэтээ надад одоо би ингээ гэрээ хаамрд нэг юм жижиг юм хатчтэй. Тэр нөх тэр БР-ийн монголчуудаас намайг 8 онд Монголоос Америкаас ирэхэд Америкийн монголчуудад ийм ингээд ийм хийсэн. Даяр Монгол сонныг гаргасан Наминчимдэд Америкийн монголчуудыг төлөөлж дурсах ба гэсэн. Нэг ийм жижигхэн ийм одоо дурсахлын самбар үүдэхгүй жоохон. Тэр бол ингээд харах тэр яг тэр миний 5 жилийн одоо нар сар хөдлөмөр шүү дээ. Тэр чинь өглөө арга уугүй. Тэгээд тэрийг хэвлэн манай хүүхдүүд бүгд тэрийг нөгөө чинь үддэг холддаг ажил зур мастер. Хэвлэлийн ажилтнаас чинь мастер болчихсон. Тэгээд янз бүр болчихсон байлаа шүү дээ. Жохон хөдлөл. Тэгээд тэр бол ерөөсөө миний хамгийн том. Яг гэх юм бол тэр яг миний өөрийн хөс хөдлөмөрөөр шавх гэж хийсэн ажлын үрдүг. Үрдэн тэр жижигхэн одоо манай баатар хэн Цэрэндэр санаачлаа. Чамбай дээр санаачлаа. Ирсэн тэр жаах юм бол миний хамгийн том шагнад гэж хараад байгаа. Тэгээ дээр нь Америкт тэр нэг 5 жил гаруй 6 жил орчим амьдарч удаа. Олон юм өгсөн. Тэгээд Америкийн зүүн өргөө нэг 11 мужээ. Өөртөө ши харьцуулах зоохоо явсан л 11 мужээ. 100 гаруй жижиг одоо тосгон мосгон гээ явсан л тэр 80 дугаар зам, 81 дугаар зам 40. Тэгээ 60 гэд бүгдээр ингээд жижиг мэддик тэр Морган 5 мав зарим газар үйдэн төөрөөл цагдаа дурагдаад шийдт болоод хэвчээсэн л та. Тэгээд монголчууд дундаа ингээд ороо явж хаад тэр цагаач л гэдэг чинь ерөөсөө Монголын нийгэмд цааш нүцгэдэж штэ. Тэгээ яг бид нарыг байх үед тэр 2000-ад оны ихэнх үеийн Америкт байсан монголчууд бол ихний анхны одоо нэг мөсөсөлч та. Цагаачлын нэгдүгээр бүү яг түүхийг бүтээх чинь яг нөгөө зовлонгоор нэг мөс үсгэж таахгүй юу? Одоо нулимс одоо хөлс юу л байна? Бүх зовлонгоор түүхийг бүтээсэн. Одоо бол очих хүмүүс бол октоор нийгэмд бий болсон юм дэр очих. Тэр хүмүүсийн зовлон жаргал хүсэлээр мэл одоо зориг дэвсэр дэсвэр тэгээ тэмцэл тэмүүллийг өдрө харсан л та. Тэгээ тэр дотор бархамаар юм бол маш их вэ? А эргээд бодох дээр одоо ингээд сэтгэл хөдлөл барим маш олон бай. Тэр үуч одоо жилдээ тэр 20 гэдэг мянган хүнээс 20 мянган хүнээс чинь жилдээ дунджаар 7 хүн амаа орж ирсэн шүү дээ. Миний мэдх нэг залуу одоо 33 таа залуу цус хорваад хэвтэрт орж ирсэн дэр чинь стресс маш их. Эндээ ч одоо баахан Монгол нэг баахан өөр тавьчих хүрээд байна шүү дээ. Ажил нь олддоггүй. Тэгэл одоо стресс орж ирч тэг хаашаа л гарна одоо үл мэдэх үл ойлгох нийгэм байж байгаа. Тэгээд гэрүүл салсарилт гэх наазан маш их олон юм би одоо нэг эмэгтэй бол яг тэгэл одоо Монголтой хүүхдтэй уулзлуу 4 жил болсон хүүхдэн 5 настай сайхан уцаар яриад авайч ээжээ гээд ярьд байсан хүүхдэн гээд өнгөрчөд ерөөсө ямар ч үггүй ингээд ундаг байхгүй зайлвал маш их цаа одоо тэмэрхүү маш олон болж идэг авайч тага уулзч одоо амьдын амсгал гэдэг юм бол зарим хүмүүс ойлгодгоо ойлгох хүмүүс байдаг л да одоо та нарыг хин идэш явах гэсэн их оронч юм байж эн чинь нийгэм өөр шттээ. Өөр. Тэгэд эннээс үүдсэн шөө олон бид нараас сургамж бодлого, одоо ялангуяа төрийн бодлогын талаар асуудлууд ярих юм бол маш их олон бий. Зөв тэнд гараа цагаашлаа явсан хүмүүсийг эх орноо хөнгөцсөн үед нь хаяа явсан гэж хэлж байгаа бол тэр юм шиг одоо эмгэнэлтэд харлага явуулах байхгүй байна. Тэр би одоо яг өөрөө чинь тэрүүгээр л маш их бахархаж байна. Өөрөөр хэлбэл цагаашлын нэгдүгээр үеийн түүхийг бүтээлцсэн. Тэ? Тэрний том гэрч
нүдээр үзсэн дотор. Тийм нүдээр үзсэн. Тэгээд бүтээлдсэн тэр хүний нэг нь яхарахгүй Наминчимэд гэдэг хүн байдаг. Тийм учраас бас олон монголчууд дандаа гэгээлэг сайхнаар дуусч явдаг. Тэр өөрөө чи хэлж байгаагаар энэ бол маш том бүтээл байсан гэдэг. Тэ бол санал нийлж байна. Тэгээд одоо Америкт ямар ч байсан тодорхой хугацааг өнгөрүүлээд эх орондоо буцаж иржээ. Тийм. За Америкт байсан түүхийг ярих юм бол хэшүү олон юм ярихаар л байна л дээ. Тэгэхээр бид нар одоо цаг бага байд. Одоо би уран бүтээлч хүний өвд одоо нөгөө түүх хийд гэж үйдэг штэ. Тийм. Одоо альва одоо үйлдвэр хийдэг хүний өвд эсвэл гутал хийдэг хүний өвд одоо ингээд түүх үед одоо аршир ямар ч үед ингээд хураачсан тэрнээс чанартай чанаргүй байдаг шиг. Над тэр хөдөө мальчин байсан маань. Тэгээ дараа нь улс төрийн тогоонд 4 жил утгалдсан маань. За тэгээ дараа нь энэ төрд нэг богино хугацаанд ажиллаад авсан маань. Дараа нь энэ Америкт очиж тэр цагаачтын дундуур яг бич өөрөх намайг нэг сайхан ингээл машин барайл нөгөө монголчуудаараа яваал ингээл мэдээл цуглуул бичээдсэн үл бас судлаа шүү хажуугаар төсөв шүү хажуугаар амжиргаагаа залгуул. Исэн гэдэг ажил хийлээ шүү одоо 0 цэвэрлээд нэг Вашингтон Мэрилендд нэг дэлгүүрт шөнө очиж 4 цаг ажилтдаг. Яг 11 гэхэд очисон байх хэвээр. Тэгээд 4 гэхэд гарах хэвээр. Тэгээд тэр хооронд 0 мол бүгдийн цэвэрлэл эхлэв. Тэгээд сум жунтлаа явдаг байлаа шүү. Тэгээд дараа нь өшөө айл хүртэл нөлөөж үзлээ. Одоо тэгэл нөгөө супер Walmart чи ямар том билээ те. Анхудаа Walmart цэвэрлэхэд орохдоо 5 хүн орохдаггүй цахан харагдахгүй шүү. Тэг тийм их олон оо 100-аар тогтохгүй олон лангуунууд байна. Тэг энийг яах юм бүгд эрэгс цэвэрлэх шүн цэвэрлэл. Яа цэвэрлэх? Бүгдийн хогийн шүрдэд савандаж угаагаа. Тэгээ дараа нь нөгөө вапар гэдэг ингээд зүлгээд тий. Тэгээ зарим хэсэг газар одоо стрипакс гэж ярддаг ингээд лак авсан тий. Лакж лак тавиад. Ганцхан шүнийн дотор. Толгойд багтахгүй байхгүй тий. Одоо нарын туулын талбарч тийм том юм дий. Яаж 5 хүн гэдэг. Уу тий чин тэгэл нэг сар болоход гэ 5 хүн ч тэрийг үлхэн гэдэг болчихж байгаа. Тэр хүний тэр одоо нөгөө нөөц чадамж гэдэг бол хязгааргүй. Тэгээс сүүлд нь Монгол төрөл ингээл харж байгаа чинь 4 давхар байшин, 4 давхар байшинд уг нь Америкийн югаар бол 4 цагт цэвэрлэх, 1 хүн цэвэрлэх ажил байгаа байхгүй. Байнгын тогтмол цалинтай 4 цэвэрлэгч үүсдэг. Тэгээд тэрийг арах тэр энэ манайх бас л одоо хөгжих асуудал байгаа юм байна. Замаа байна даа л гэж гарч харагддаг байхгүй юу. Тэгэд энэ нөгөө оновчтой бүтц зохион байгуулалт тэгээд тэр янз бүрийн юмнууд маш их олон юм байгальтай. Тэгээд их өшөө ярих юм бол тэнд их олон юмнууд бай. Одоо анзаарсан хамгийн их анзаарсан юм нь бусад үндэстнүүдээс бид өөрсдөө ялгаатай байдаг талыг олж ирч байгаа. А тэр нь өнөөх малчин байх үеийн ахуйн суур оршихуйга танин мэдэх том сургалтыг Америкт очисон жил он жилүүд улам мэдлүү баталгаажуулж ялгаа загийн над илүү тод харуулж байгаа шүү. Тэр үүрээ бас их том одоо тэглгүй явах уу тий. Ашигтай болсон гэж. Наад чигсэн мэдрэгчээсээ хамгийн том зүйл тэр байсан. Бидний нэг цусанд нь тий бидний гент нэг юм байна. Одоо сонь юм хэлгээд юм байд нь шүү дээ. Одоо та санаж явах хэвээр нөгөө Вилсон Бүлвэрд шүү дээ. Вилсон Бүлвэрд шин хуна number 1 гэдэг нэг хятад ресторан биш үү? Том ресторан бай. Тэнд би анх ихэвч нөгөө Васпа гэдэг ажил орчлуулдаг шүү. Васпа гэдэг ширээн дээрх хог цэвэрлэг л ажиллаж шүү дээ. Тэгэд өглөө 10:30-д ороо 11-д гардаг 13 цаг хөл дээрээ зогсон. Тэр нэг сонигэд менежер суулгахгүй. Баян хөл дээрээ зогсооч. 13 цаг эхлээ хөл дээр зогсооч. Хөлийн хэсгийг шинэ өвдөө чилээд нь ойш ойлоо өнгөнөө гэсэн үүрэг мэнэрдэг байхгүй. Тэгэд нэг 14 хоног зогсоо зүгээр болчихож байгаа. Тэгэд тэгэхэд би нэг залуутай хамт зогцсон цагаа гэдэг нэг залуутай хамт ойлаа. Тэнд Васпага сара болдог. Тэгээд битээртэй хамт хоёр Мексик тиш башир уу аяг уугчаар ажилд орсон байхгүй. А гэхдээ хамгийн бага цалинтай бит хоёр Васпа болсон $4.25. Тиш башир бол нэг $6 цалинтай орж ирсэн тэр үед. Одоо бол үнэлгээ яхаа өгсөн баг. Тийм тийм. А тэгээд битээр яарандаа яриа зогсдог байлаа нөгөө АЯ нэг жаахан тийш том ресторан байнгын хөл ихтэй. Тэгээд нэг АЯ нэг гаднаас одоо нөгөө энтхүүд голдоо Багладеш голдоо юу зөөдөг. Нөгөө халуу бол деливер хийдэг. Хоёлоо хизээнийг машинтай болчоод хизээнийг ойр зүрийн хэлтэй болчоод хизээ ингээд юу байгаа явахлаа. Одоо деливер хийх. Деливер хийх. Хоёлоо ингээд энэ сойныг хараан дор хоёлоо хоригдл шиг ингээд гоцоогоо цогсож байгаа гэж ярьжсэн байхгүй юу. Хоёр жилийн дараа би нөгөө тэрнээс гараад дараа нь деливер хийгээд тогооч Солонгос хоолны тогооч хийгээ сошиал медиа хүртэл болоод 9 шидийн ажил хийж яваа нөгөө сонир мононга гаргаад өөр ингэсэн унаатай чөлөөтэй Америкийн мужуудаар чөлөөтэй тавьчихдаг жолооны үнэт мөлөх бүх юмтай болчиход 2 жилийн дараа хоёулаа нөгөө цагаан битэр хоёулаа
буцаад үзсэн билүү тэр уулзахгүй. Тэгэхэд мань хүн аль хэдийн турк эзэнттэй юуны менежер болчихсон. Нөгөө чулууны үлдэр. Хоёул нөгөө газар дээр очоолдсон. Тэгээд нөгөө сайны менежер бүтээртэй уулзах бүтээртэй өөрөө үйлчлээд сайхан байгаа юм л та. Тэгээд тэр ярьж байгаа нөгөө хоёр таарт таамт ажилд орсон хоёр Мексик байгаа штэ гэдэг байхгүй юу. Тэгсэн яг тэд нар хийв. Тэгээд нэг очих нөгөө хоёр нөгөө 100 дөрөв хаалт гал энэ хүн дэйлгийг өөртөө нэг аягаагаа гал байх уран дотор зогсчихлоо гэдэг. Энэ нэгдүгürt нөгөө талаар бид нар онцлогч шин баян ахиж яддаг урагшилж яддаг. Бусад үнд монголчуудын Америкт их монголчууд цагаач монголчуудын түүх бол 10 гаруй хүнчдийн түүхээр тодорхойлдог тэр үед одоо бол 20 жилийн түүх болчихсон шүү дээ. 10 гаруй жилийн хугацаанд 100 жил хэдэн 10 жилээр одоо түүхэ бичсэн Солонгос, энд тэгээ Бангладеш одоо юу гэдэг хятад тийм нийгэмлэгтэй энэ зэрэгтэй төвшөнд очиж байгаа нь өнөөх бидний онцгой тасан зохицох чадвар, орц хүлгээ, сэтгэлгээ одоо сэтгэлгээний одоо давуу тал олон юмтай холбоотой. За, хоёул ингээд яриад байвал маш их цаг явах нэ. Сүүлийн үеийн өрн чинь хийж байгаа бүтээлүүдийг харахаар түүхэн талаас илүү бас нөгөө бидний уламжил буюу нүүдэлчин ахуйн одоо тэр түүх бай, нүүдэлчин ахуйн тэр соёл дундаас нөгөө Монгол хүний үндс нэг хайгаад байгаа юм уу даа гэж би бол тэрийг их талархаж хараад байгаа. Нэг тийм бид нарт нэг үнд зүйл гэдэг зүйл дутагдаад байна гэж одоо би бол өнөөдөр Монголд ирч чад хараад байгаа. Бид нарт өөрсдөө үнд зүйл дутагдаад байна. Тэгэхээр энэ хоёр дээр ингээд нэг өөрөөхөө бодлыг товчхон базаад ярьчих уу. 2004 онд би хувлын шулмын салхиуу хувлын сүйтсэн болоод гэж нэг нийтл үтсэн. Тэгээ тэр нийтлэлийг нэг уншсан залуу үгүй чи нэгэр коно гэдэг чинь. Чиний энэ чинь одоо Холливуд чирээс байнгын сэтгүү үсгэлэнд байждаг. Гэтэл тань чиний чинь коно юм бол яг коно сэтгүү юм байна. Гэт надад тэр нэг Холливуудын коно библ гэсэн нэг ном явуулаад нөгөө тхэн би өдөргүй эргүүлээд тэгээ коно өчтөг баатар болоод ингээ үтсэн чинь. Тэр Монголын агуу эзэнт гүрний түүхээр коно хийн гэхэд хин нэг нь дур зоргоор хийх болцоо юм гэдэг надад харагдсан байхгүй. Дэндүү бүдүүн зүрх юм байна гэж харагдсан. А нэг бол юм аливаа юмны асуудлын мөн чанарыг олж харж байгаа нэтрэх харж байгаа хүн их зоригтой байдаг. Нэг бол юуч мэдэхгүй. Юуч мэдэхгүй хүн зоригтой байдаг байхгүй. Бидгэд коно хийчихнэ гэж орсон маань би юуч мэдэхгүйг мэдсэн байгаа. Тийм учраас коно хийчихнэ гэж 50 барьж авч тэр библ барьж коно цохол бич гэж оролцсон байхгүй. Тэгэд ерөөс энэ ягаад агуу хэзэнт хүрэн байгуулсан юм бэ? Цөөхөн сая хөрөхгүй хүн амтай монголчууд тэр дэлхийн супер эзэнт гүрэн монголчууд шиг тийм том супер эзэнт гүрэн байхгүй. Тэгээд дээр нь дэлхийн 13, 14, 15 дугаар зууны дэлхийн хүндрэлтний түүхэн асар том нөлөө үзүүлсэн. А тэгээд хэсэг бүлэг дээрэмч ч юм уу одоо тийм үндс одоо хэсэг бүлэг ийм том эзэнт гүрнийг байгуулах ямар ч болцоо бол тэрний цаа нь юу байгаа юм? Ямар зарчим, ямар үзэл онол, ямар ертөнцийг үзэх суур философи байсан? Ямар чи зүгээр нэг хэдэн булчинтай бааtruуд үг бол нэг жанжидын одоо айхтар стратеги одоо дайны стратеги төдий зүйл биш шүү дээ. Хэрвээ тийм байсан бол 20 дугаар зууны хүртэл зарим улс үндэстнүүд Монголын эзэнт гүрний одоо тэр Монголын пакс гэдгийг өгүүлж исэн тийм юм одоо юу урамсгалыг хөвсдлийг үлдээхгүй шүү дээ тэр чинь. Тэр октоор эзэнт гүрэн байж. Тэр зөвхөн хүчрээлээр бий болсон эзэнт гүрэн байсангүй. Тэр оюун санааны асар том үнцний бүтээсэн юм байна. Энтэг шиг таж махалыг одоо хятад шиг цаан кермиг бүтээгээгүй боловч хүндрэлтний оюун санаанд тэрнээс илүү үнцэнтэй зүйлийг бүтээсэн юм байна. Тэр нь юу вэ гэдгийг ярьж явах шаардлагатай болсон. Тэрнээс хойш 2004 оноос хойш 10 жил үзлээ шүү дээ. Нухсаар угаад ямар ч байсан нэг юм сэжүүрийг хатгаад авчих. За нэг ийм юм байна шүү гэж. Тэгээ тэрийг арван болгож үчих гэсэн юм байна. За коно зохиол бол дараачийн асуудал. Тэрийг арван болгож үчихэнт бол чинг Тэмүүжнийг төржих үеэс ахгуулаад одоо тэр их хүрэн унсан унжаах үеийг хоорондох нь 100 гаруй жилийн түүхийг бичиг. За энийг нэг 5 бүтэд багтаач гэж бодоод эхний ботинг бичсэн тэр зүгээр одоо эргээд харахад 2017 онд бичсэн зохиол. Одоо эргээд харахад алтаа бол нэлээ харагдчихээн. Ахаа судалгаа дутуу гэсэн харагдчихээн. Тэр дороо би 2 дугаар 3 дугаар бүтэд бичих болцоо байсан. А гингүүтэ нэгээ гаргасчаад бас дутууг нь харсан байхгүй. Тэгээд архиад эргээд суусан. Одоо бол 2-оо бичгэд ирэх гэдэг бол нөгөө түүхийт маань нэлийн болсурчлал гэсэн үг. Одоо бол 2-оо бичнэ. Бичнэ гэж бичээд талдаа орж байгаа. Тэгээд 3, 4, 5 гэд гарах чинь магадгүй 5 биш 7, 8 ботчулж мэтгэр болчлоо. Ягаад гэвэл эн чинь зөвхөн Монголын газар нутг төр болж байгаа юм биш шүү дээ. Тухайн Евраз даяар буюу баруун тишээ Египт, бүр Франц, Испани хүртэл монголчуудын мөр үлдсэн. Зүүн тишээ одоо Япон, Ява, Суматра, Арал, Малайз, Нуршига, Бирм, Вьетнам, Камбож гэдээ явсан шүү дээ.
тэр уудам оронзай тэр их олон соёл иргэншлийн зөрчил одоо харилцсан одоо зөрөлтөнд донд Монголын эзэнт гүрний дүр төрхийг яаж гаргаж вэ гэдэг тийм амар хөөцөл. Энийг хэнийг нэг хийх ёстой. А би ямар нэгэн байдлаар өөрийнхөө одоо хэмжээгээр ортолго хийгээд хийн. А минийх одоо төгс болчихно гэж хэлэхгүй. Энийн дараа дараачийн энийг хийх одоо бүтэх Монголын хойч үеийн одоо юм бэлэх залгуудад нэг шат гүшүүр болосоо гэж бодож байна. За уулзаж ярилцах сайхан байлаа. Наминчимдээ. Яг ингээд суугаад ярих юм бол бит хоёрт ярих зүйлүүд маш их байдаг. Байна. Яриад өнгө бит хоёр ч нэг баг хитэн цаг сууж ярьсан. Тэ яг ингээд би яг өөрөг чинь юу гэж харддаг вэ гэхээр өнөөдөр Монголын нийгэм за соён гэгээр үлгэнг том юм яриад яах вэ тэ. Монголчуудын сэтгэлгээний өөрчлөлтөнд тодорхой хэмжээний хувь нэмэр оруулж байгаа хүн. Нөгөө талаас бас одоо амьдралд үзлээ шүү дээ. Одоо малчин байлаа. Дараа нь зөндөө хар ажил хийж үзлээ. Сэтгүүлч боллоо. Дахиад тодорхой хэмжээгээр сэтгүүл зүйн салбарт явж байгаад улс төрд оролцлоо. Дахиад тэндээсээ Америк гэдэг их гүрэнд очиж ажил амьдарч үзлээ. Цагаан ажлын нэгдүгээр үеийн төвхийг бүтээлцлээ. Энийний дараагаар буцаж Монголдоо ирээд ахаад улс төрийн хүрээнд оролцож үзлээ. А одоо эргээд яг өөрийнхөө оюун санаанд энэ их хуримтлуулсан туршлага, энэ их бодол санааг эрдний сувд мэт ингэж уралж бүтээж байгаа гэж би бол харж байгаа. Тэгэхээр бас таниас магадгүй өөр олон хүн цөөхөн л дөө их олон хүнээс харахгүй байгаа. Би зүгээр тодорхой хүнээс бол Монголын одоо монголчуудын өөрсдийн үнд зүйл гэдэг иймийг тодорхой хэмжээгээр бий болгож бүтээхэд та нарыг хувь нэмрээ оруулах байхаа гэж найдаж байгаа. Би жишээлбэл хятадууд бол гүнз дээр их суурилдаг тийм ээ. Япончууд бол магадгүй самурай соёл нь тэдний одоо өөрийнх нь мөн чанар буюу Япон брендинг хүн гэдэг брендинг дээр нөлөөлдөг зүйл бас байдаг тийм ээ. Гэт ингээд улс үндэстэнгүүд хөгжиж байгаа том улс үндэстэнгүүдийн хувьд бол үнд зүйл нэг тод харагдаад байдгийг. Бид нар энэ байхгүй болчоод ер нь нэг жаахан гундуу готруу яваад байна уу да гэж зовноод байгаа юм. Энд дээр би ганцхан юм хэлж байна. За ер нь бол одоо сая хятадууд гүнзтэй. Тийм. Гүнзийн сургаал байна. Бомбын сургаалч байна. Лаозын сургаал байна. Асар олон бичгэн содрууд байна. Японд одоо тэр Япон үндэсний мөнчнэр гаруулсан одоо өшөө олон юмнууд байна. А одоо Орос одоо югдээ Евангалтайгаа байна. Одоо нийгмийн сүр болсон одоо нэг ихтгэл уншил болдог. За одоо барууны ертөнц бол одоо христианизм тэр чигтэй католик шашны одоо суур байж гэн лал ертөнц байж гэн еврей нар бол тэр талмуд судар нь одоо еврей хүний мөн чанарыг бүтээдэг гол үндсэн суурын тэн дээр байж гэн гэтэл монголчуудыг бүтээдэг юм юу байв вэ гар дээр тавих юм байна уу нууст овчоод тэр тийм байна уу гэж хүмүүс асуудаг байхгүй юу бидэнд байгаа юм асар их юм байгаа юм бид яг бусад үндэснээс дутх юм байхгүй магадгүй зарим талаар их өрмөц талаараа илүү тийм бидний гар дээр өв байгаа юм асар том оюуны өв байгаа юм тэр өв бидний нүүдэлчтэй онцлогоос шууд шалтгаалдаг тэр нэг их тэр бичмэл биш бид нарын зан заншил өв соёл байж идэг зүйл юм байна. Хэрвээ тэрийг нэг бүрчлэн ингээд хараад тодруулж харах юм бол тэр бүгдээрээ Монгол үндэстний ертөнцийг танин мэдсэн тийм гүм ухааны нэгэн том цогц үзлийн амьдрал авахын бүх хүрээнд хүмүүс юм болоод байгалаа хамтан модтой модгүй энэ амгүй баялагтай хүртэл холбоод задлаад шингээч гисэн тийм ёс заншил болж үлддэг. Тэр нь өөрөө бидний гар дээр амьд цутэр юм байна. Тэрийг бид нээх л асуудал юм байна. Байгаагүй ш бид нар байсан. А тэр бусад суурин иргэншилтэй харьцуулахад өөр өөрмөс тал нь байхгүй гэсэн үг биш юм байна. Тэр ялгаа бид нар олж ирэх хэрэгтэй. Тэрийг нээгээд өнөөх бидний сая ярьж байгаа тэр үндэсний хөгжлийн суур философи болгож чадах юм бол бид жигэн бидний үндэс яг өөрийнхөө урах хөстө хөрсөн дээрээ соёлол гэсэн үг юм байна. Урах хөстө хөрсөн дээрээ соёлжиж цэцгэлэн шүү дээ тэр чинь. За санал хэлж байна. Тэгээд энэ талаар ярих юм бол зөндөө юм ярьж байна. За маш их баярлалаа. Тэгээд уран бүтээл амжилт хүсье. За их баярлалаа. Одоо энэ ярилцлаганд өрж оролцсонд баярлалаа тий.